лифт, дагуур хооронд зорчих зориулт бүхий цахилгаан шат. За лифтийг төлөвлөхдөө хамгийн түрүүнд бол дотоод орон зайг маш их сайдар тооцсон байх шаардлагатай байдаг. Мэдээж хэрэг хаалганы стандарт нь бол өмнөд үрдсэнтэй адилхан 85 см-аас багагүй байхаар төлөвлөвөл илүү тохиромжтой байдаг. За мөн лифтний кабины маань өргөн болоод гүн нь өргөн гэх юм бол 110 см-аас багагүй, гүний хэмжээг 150 см-аас багагүй байдлаар төлөвлөвөл илүү тохиромжтой. Хараа болон сонсголыг бэрхшээлтэй хүмүүсийн хэрэгцээ шаардлагыг бас анхаарах шаардлагатай. Энд бол лифтний товчлуур Braille тэмдэглэгээр тэмдэглэгдсэн байх. Мөн харааны бэрхшээлтэй хүнд зориулагдсан давхрын тоог зарлах, мэдээлэх аудио зарлагч байгаа эсхийг бас шалгах зүйтэй байдаг. Лифтний хаалга онгох хэсгийн өмнө нь бол харааны бэрхшээлтэй хүмүүст зориулсан анхаарал товруу тавтанг төлөвлөдгөө. Товруу тавтны маань өргөн бол хамгийн багадаа 60 см-аас багаггүйгээр төлөвлөвөл илүү тохиромжтой.